За юуцхын манайха юуич амарцгаар join цагаан сар хаяанд ирчихсэн тэрнээс өмнө нэг сайхан зад амарч гээд л вэ нөө бич ус энэ амарч байгаа хугацаанд чи сайхан кино spoil хийж гээд хичээгээд байнаа за та нар дунд минь их сонд тохиоллолоор анх танилцчиж сайн найзууд болчихсон хамт байгаар хосууд шиг мэтгэлцэж ханд та тэнэг гэмэрч эрсдэлттэй зүйл хийдэг team хүн байдаг л үсттэй яг сайхан тухлаад хинтээч үдсэн болохоор the bugged list тийм их кино өнөөдөр онцлон бэлтгэж байна Энэ бол Картер машин засварын газар ажилтгаа. Ажиллийнхаа хүүтэй хамт сая долларын асуулт асууж цагийг хөвгöldөнгөрөнө. Гэнтэл түүний утс дуурж ярихаар түр алдов. Картер муу мэдээ дуусан бололтой татаж байсан тамхиа унгааж харилцаураа зөлд тойлалтсан уу. Харин энмэн бол одоо Эдвард Дэмлгийн цахирлаа хэд хэдэн компани эзэн нэг. Тэрээр өнөөдөр шүүх хуралд оролцож байгаа бөгөөд нэг их тоосон шинч чаалга манер копи аяглаж авснаа. Шүүх чигээ хүлээлгэн өмүүлгчтэй хамсуулж уулгаад Нилэн нүлөө үхний нэг юм бололтой. Тэрэр имлэгээ сувлын газар биш. Нэг өрөөнд нэг биш хоёр ор байна. Иний тэрийг л өөрийгөө өнгөөлөвстээ. Гэнт л хагас цацаж ханиалгаад нусны альчуура цус болсон байхыг хараад өөрийгөө биштэж гэдгийг ойлгодук. Үзэгдэл Картэр имлэг твтэж байгаас гэр үржлэх бөгөөд манай Эдуурч бас орн дээр төрүүлчихсэн орж ирнэ. Эдуурдын тослох хуу тэндэрсэн байх бөгөөд мань өвгэн энэ юу юм блэ гэж гайхавстай. Яг л өрөөл багт томрч имлэг сувлын газар биш. Өрөөнд хоёр ор байна. Киснэр шинхэн Найз Картэрта Эдвард яралтай хаалганд орж гарч ирэхэд түүний туслах Томас гэх хүү орж ирч хоол авчирдаг. Тэгээ яг идэгч байхад нь Томас хоолгоод Картераас идэх үү гэж асуугач гисэн харц хараад Эдвард би чам тавлуулчих уу чи идэх үү гэхэд Картер баяллаа зүгээрээ л гэдэг. Эдвард ч одоо хамгийн чанартайг нэдтгэлдэ. Манай Картер жинхэнэхийн хэрийг хүлээх зураг хүслийн чигсаалт гаргаж байнаа. Эдвардд маань энэ имлгийн эцэн шүү дээ. Төвний хяриутсан эмч нь байнга эргэж тойроостэй. Тэгээ шинжилгээний хариу муу гараад түүнт багада 6 сар. Хамгийн ихдээл 1 жил үлдсэн гэдэг хүнтгэн мэдээг сонсдог. Гэхдээ тэгээд эмч нь танд асуух зүйл асуугарэ гэхдээ нэг юм байна гэдээ Картер Луандын. Чи энэ хоолс эмчээс асуух юм байвал асуу гэж байна. Хоолс эмч хариудна. Би энэ өвчтөний хариуцаг уу болохоор митэхгүй шүүтэй гэдэгч Эдурд Тэвэл мэдээт хэл гэж юм. Картерч би цаашаа яах вэ гэдгийг гэд мэдмээр байх гэдимч. За би асуугаад хэлье гэж яваад өгтök. Өөрөхий манай картерч бас тийм их хугацаа үлдээгээ болтой. Тэгээд би чжвсэн хүслийн чагсаалтаа базар хайчдаг. Манай хүн хүлсэн зүйлээ хийж амжинаа гэж бодсон юм байх л та. Өглөө Томс ирдэг. Эдвард картерийн хайсан цаасыг олоод уншчлаа. Картерч босоо чичинь юу хийж байна гэхэд эдвард чалендер байхаар нь авч гсэн юм а төрийн нууц гэж мэдсэнгүй л хийдэг харин манай картрууг нь эрдэм номын мөр хөөж багш охыг хүсдэг байсан чи их сургуульд ороод 2 сарын дараа их нэрийж ирэмсэн гэдэг сургуулаас гарч олдсон ажлаал хийж буцаад сурна гэж уучс нэг л мэтэд 45 жил өнгөрч гсэн ажээ сэтгэл судлалын багш нарийнхас сэтгэхүйг хөгжүүлэх дасгал хийдэг түүнийгөө хүслийн шахсалт гэж нэрлэсэн юм байна тэгээд өгөхөөс өмнө хийхээ хүстг үзүүлээ пич гэдэг тухан үйдэ сая доллартай болоо за мөн хамгийн анхны өнг төрө Саяханаас дахиад бичтгийм болов уу гэж бодоод бичснээ тайлбаржилж өгдөө. Төуний бичсэн зүйлийг Эдвард баяжуулж хитэн зүйл нэмжвчдэг. Картерч бичсэн зүйлийг нэлүу харь яг таарсан чи хамгийн сайхан хүүхнийг үнснэ гэх хараад энийг идэл яаж тэх юм бэ хэд майнгар мөнгөө өрл гэж өйдөг. Ямуштеч Картрины товлон болох битсэн хүслийн шигсгаалтыг нь бод толгоё. Чи мөнгө сана зовтолгүй би буцаад ажиллаж хийчих гээд теэрч гэрэх нэгэ татдруулж энэ үлцэн хугацаага дуусгах гэж үдээ. Чи 45 жил харвсан зөм шиг өнгөрсөн гэдэг илүү. Тэвгэл энэ үлцэн хугацаанд сайхан өнгөрөхгүй л дөө гэдэг. Яг энэ үеэр Картри ихнэр орж ирдэг бөгөөд Эдвард Өрөгтөр өрхлөө. Ихнэр нь бүур хямраад ойл атал. Ёстой мом илүг байна энэ төр гэдэг банг очтойг имлэг дээр очъий гэдгэ хат нөхрөн. Ээдвүрттэй хамт нэг тишээ явхаар уснаа хэлэхэд эхтэн чи ингээд буугаад төгсөж болохгүй гэж урлаад гарддаг. Ээдвүр шууд л ITrip-ийн Монгол хэл дээрх аппликейшнийг нэслэгин тийз байрлах буудлын унаа ятэрэг гэд бүгдийг нэг дороос цахиалаад болоогөө бүр даатглаа хийлгээгээ. Тэгээд дэр нэмээ датас юм урамшуулт нь авчихваа. Ээдвүр ч аргагүй найдвартай чанартай газрыг сонгоно л доо. ITrip цагаан сарын урамшууллаа 2 сарыг дуустал зарсан байгаа юм биш үү? Тэгээд дараа дараа гэж хойшлууллгүй очхыг гараа ээ амдэрл гэдэг urt юм шиг хэрнэ картерийн хилдгэр харвсан шөмшөг өнгөрдөг юм шүү. Хүүй тэми хэсгийн төц цочтуудал багцайл аялын даатгал аялын eSIM шатал цагаан сараар гадаадд хамгийн хямдар iTrip манай хоёр хамгийн ихлээд онгоцнос шүхөртэй үсрэхэр болтгоо картер ч сандрад би угийн онгоцнос айддаг гэж нэгмүү гаж донтонтай хамт үсрэх гээд байдаг гэж өглөөстэй ёох ийм өндрөөс шүхөртэй газардах мэтэрч үнхээр галзуу хам гадэрналын ялгуруулаад гой өдэг бахта Картач мө зүнэг өвгөн гэж уурлаад айсанда ирч хүрээ задлаад нөгөө талд ээдүрчин шүхрээ задлахгүй би унах бай, би нисэх бай гүүлж байгаа өнөө нэг сайн айлгаад да автгаа та дараа чинь хийж үзэх зүйл бол швэс сэлгэх байваа картер швэс сэлэхгүй гэж гүрийгээд л эдвард за юу сүртэн юм бдэ швэс шүүдээ ямар их нэрий харааран тавьж байгаа юм шттэ ихэд картер би хизэж тэгж байгаа үг дээл гэдэг харин эдвард өөх наатах цайр нь чагсаалтантай нэм хэрэгтэй юм бэ гээд манай ахыг бас айлгаад авнаа үнийн дараа манай хоёр ганган сайхан шэлби мустангийг салхи татуулнаа Яста янз яриж дж шүү. Юу н хүн болгонд эдвүрч шиг ямарч галзуу санаа гаргасан дэмждэг. Харин Картэр шиг аюулгүй байдлыг сахиж хамт үйдэг найз байдаг байх л та. Манай хоёр ч н хаорондоо мөргөлдөж, хурталж, тэнд галыг нь авч байна. Өзөгдөж, хэлэгдэж онцонд байх хэсг рүү шилчгээд манай Эдвэрт Картри-ийн онцгой өөр нь онгосны үйлчилгээч бүсгүүтээ 0 барилц хаад гарч иж байгаамаа. Үнэн н овоогар гэж хэлэвгүй. Зорсон газар ирж тэр хоёр гайхалтай сайхан байгалийн үзэсгэлэнт толгонго оройн цогорж байлаа. Картер төрсийг хэрхэн гаргаж авдаг талаара Эдвардд хэлж өгөөд, "Манайэр би 30 жилийн директээ анх удаага ирэхтэ үнтээр ирлээ гээл. Охинтой болох ойлдөг ээ. Охинтой гэдгийг 10 хүртэл мдэггүй хэвжсэн баа. Уулзаггүй их удаж чилтэй. Картер шахсалтандаа нэмэхэд л Эдвард хэрэггүй жууралтал босоовьч энэ. Эдвард ч өөдөө хөтрүүлчихлээ гэж харамсаад араас нь ариун цэври өрөө орлол цусаар бөөлжчихсэн цэвэрлээ зөксөж яваа." Тэд чот барилж байгаа газар очоод Картер усанд орохор явсан огоор Эдвард руу Картери икнэрэн залгаж хааны гоог н асаваад нөхрийн юмд буцаагаа дүг би олон жил сурлагч хийсэн хинийш үзэж байгаагүй аимшигт хүл ахсыг би харж байсан Картерин хөвлөбй бэлэн байна гэхдээ нөхөртөө үлдсэн бог нууцанд нь хамт байх байр байна гэснээр Эдвард аяллаа энэ үргэд дуусах уу гэж Картерт хэлнэ Картерч ихнэрэн залгсныг тэр дорой гадарлаж анх хүүхдүүдний гэрэсний өвхтэн насрэх хоосон өрөгж байснаа ярьдаг. Гэрд хүүхдүүд тоглоод өмөлдөд гүвшгийг сайхан зүйл хаанаа хөвдөө. Уралгийн үзлэг гэдэл хамттай их зүйл ихтэй. Гэсэн ч нэг зүйл орхигдсан мэт юмч байгаа лгаа гэдэг. За дээр нь нэмэж чагсалтай гүцэмэр байгаага ийм хүйлдэг. За муурны дээд төрлөлтөх томхон битэнтдийг ан хийж, чихсалтынхаа 9-р бийлөлхөө бойлсонд Картэр их баяртай байлаа. Мань Эдвэрт ганц уудахтаа хоош унаад их л хөвгчтэй харагдана. Үүний дараа тэд Египтийн пирамиддэр ирсэн байваа. Картэр аинган цөхөрсөн анхны нохо Египтд байсан юм гинлээ гэд өрдийн эдл мэдлэгээ өрд биднт туулцснаа. Харин Эдвэрт би ч амт таарт эртгэнч танилцсан болоос ойлгож ийдэг. Эртөө хэзээ нэгэн цагт биш энэ цагт ухраад салховвч амдралд өнг нэмж хамгийн сайхан юм ер нь хүнтгэн ичээлийг зааж айдстайга нүүр тулах төсөлтөг юм шиг санагдсан шүү. Эдурдт хоёр үслээ дарж болохоор боллоо. Агуу том пирамидыг үзэх гэхэд Картэр уулданд гартлаа хүлээ гэж хэлнэ. Эдвөржлөөд дигвчүүдийн шүтлгийн талар яринаа. Хүн бурхан болоод сүмсний хаалга дээр очиход хоёр асуулт асуудаг гинэ. Хариултыг нь сонсоод хүлээж авах хүсгээ шийдтэ гэж. Эдвэрд юу асуудаг юм бэ гэж асуухад нь. Ад жаргалтай амьдч чадсан уу гэдэг гээд хариулна. Эдвөрж чадцаа гิว. Дараагийнхын асуулт нь чи бустыг жаргаач чадсан уу гэдэг. За мэдгэхгүй дэ чадсан юм болоо да. Тэднээс асуух гэхтэн Картер үгүй би чамаас асууж өн шүү ди гэдэг. Ийм хөө Эдвөрж нэг зүйлийг ярихаар зөрөг шулууднаа. Охин Эмилийн эцэгтэй амьдрахаар нүүж, охинтойгоо ойр байх гэж хичээж, баярын өдрүүдэд ярьж, төрсөн өдрөр нь уулзаж билэг үртлий болдог үечээ. Охин том болж коллежд орж, ядуус туслах ажил хийдэг болж нэгэн залуутай танилцж гэрлэхээр болсон юм бэ. Нүдэн дулаахан, ухаалаг залуу байсан ч Эдвард юрэс таалагцсангүй. Гилээгээд охин зөрсөөрөж хурмаа хэж, хурминдаа бүр аавыгаа урааггүй юм бэ. Удлгүй охин нь нөхөрнөө өөртнө гар усник ирж хилчээ. Ямар ч эцэг хүн үүнийг сонсоод зүгээр суухгүй мэдээч, уурлж очиж уулзах гэл Хоёрдугаараа гар хүрэхтэн охин наавтай хилээгөө бүгд ээж нь ээдвүрдд хэл үргэжлээ. Тэгэд миний ээдвүрд эцэг хүмшигвэж тийм их ажилдаа гарамгай нэг хүнруу утас сохойл зогцулсан ч охин нь уурлаж өөрийг нь хүсэнгэ гэж бодно гэж хэлээ. Тэр цагаас хойш ууалцаагүй юмсан ч би хийсэн зүйлээ зөвтгөхгүй жохмын намайг үзьехдээ төлөө ийвтийн бүрхэд намайг хүлээж авхаас татгалзуул тэрл үз тааллаараа бол гэдээ л. Юрен тэгэд оختууд түгүүд минь эцэг ихийнхөө үгийг сайн сонсч байгаа горе хэлсэн болгоно үнэн байхгүй ч гэлээ чамаа гэх сэтгэл нь чиний авирын өмнө дарагдахад хожим үгүйгэн сонсохгүй яав та гэж харамсаж мэднэ шүү за манай хоёрын дараа чиний ээллэн энтгийн тажмахад үргэлжлэнэ картер газар болгоны соёлд тууг ярдгара ярьж илвэлээ Эдвард орчллогон талаар ботго больж чадахгүй байгаа гал ярина. Газар болуулах уу, шатаах уу, үнс болох уу гэдэл. Тавчу газраас айгаацтай болохоор гайволж болуусан сэрвэл яана. За бай гэхэд шатаалгаж байгаад гэнэтийн сэрчүүл бас яаг болж байна л гэдэг. Картер хэрнэ хариуд нь Обилав чандраллуулнаа л гэж байна. Шатаалгаад өндөрлөг газар дээр болуусан дээр гэв. Хэдийн адл явалттай аялал байх ёстой ч гэсэн ийм их үзүүс бас ярих нь мэдээж шлтэй. Ман хоёр хэр их хугацаанд аялаад байгааг мэдэхгүй ч цаан хэрмиг мотототой хөндлөн тооlaat эверэст дээр ирдэгч харамсалтай шуур зүг хөдлөхөр болов уудлынхаа баарнд картер ганц юм татсан шиг ээ баартерндэр залуутай элдвээг ярилцаж байх цаор нэг залуухан бүсгүй ирж тэр хоёр эверстин талар ярилцсан аа Картри мэдлэг бүсгүүх татаж оройхон уулцху хэд сандардагч ихнэртэ хидгэ хэлээд яваад өгн. Өрөөндөө ороод Эдвэрдэд харий гэж хэлээд Тэрүүхний над руу явуулсан үн чивс дээлгин. Тэгтэн манаа ахху тэгэл мэдэн мэдлж байгаа юм л да. Америктэрээд туслах Томстоог нь хойлдож Эдвэрдэг охинтой нь уулзах гэт ирдгэ. Эдвэрч уурлаж би уулзахгүй. Чи ингэдэг хин юм бэ? Энэ охинтой уулслаа гэхэд би сайн хүн болчихуу. Тэнг гүсэн шахсалт бол зүгээр л зугаа гэж уурлан цаасаа аваад ураад яваад өгнөө. Картч гертэ хэрж гэрийнхэ хнууд уудж зугаацх гэсэн чи сэтгэл нэг л хямрч ойлж байгааг харагдана ажил дээрээ уралц сууж явах үер тоомс картриг бие нь модож имлэгт үргэцэн талар хэлснээр түнн түн дур, дэр очив өгнэрийн түнн захиа овогч картер чагаалганд орохор үсээ осолчихсан хевтэж байла мана эдвэр дээд их үнтэй комп ин дурт дуртай ба тэр талар нь бицэн нийтлийн тасархай эдвэр дэр уншуулна нийтлэлд тuhkan копи ургадаг модноос онсон буурцыг муурнууд идэж боловсруулж гаргасан баасыг тосхны иргэд түүж копи гаргаж авдаг байна муурны ходоодны хүчлэл болон буурцг хоёр онцхан амты Электрон бүр сонир зайлж картер төөнийг нь харж үлэмсэй гартлын нээснэр хүслийн чагсайлтын эхний үсэл нь бийлж байгаамаа Тэгээд өнөөх цасаа Ээдвэртд өгөөд ганцхан үдлээ л гэдэг. Ээдвэрт ганцаараа чадахгүй байха гэтэн Картер ч удахгүй ганцаар хийх зүрээр аргагүй өхшөнгөжилэд хагалгаан доор нь. Ээдвэрт шохинтойгоо олцохоор явдаг. Охин нь аавыгаа хараад баярлаад өөрийгнө өвөөосныг хилэд зээтэн уулцнаа. Ингэж Ээдвэрдийн хороогийн хамгийн үзэсгэлэнтэй охиныг үнсэж үзэх гэсэн хүсэл нь бийлж гом. Харамсалтай нь манай Картерин хагалгаан амжилтгүй болж буурхан болж ээ хөрхи. Ээдвэрт орчعوлах ёсөлтөөр нь хүрлцэн ирж өгөлдөг. Би үүнэт Хой ууцсан гэж битгий бодоре. Энэ хүний амьдралын сүүлийн саруудад миний амьдралын хамгийн сайхан үе байсан. Картер намайг аварсан юм. Аварч чаддах мэддэж байсан. Би юм агуунтай танилцсаж хэсэг хэнч болов хамт байсантай өмнө хэрх баярлж байна. Түүний хилсэнглэн бусдийг жаргааж өбөл өөрөө жаргадгаа гэдэг үнхээр үний юм байна. Удаггүй би нэг өдөр ицсэн замдаа гарах болно. Тэрний нэ дараа нэгэн өглөө авраг том хэрмний яролт зэрвэл Картер намайг хүлээж байгаас айлгд залвэрх болно. Тэгэд тэр над руу олсоо шидэж хэрмөө татж аваасаа л ээж үзж байна. Ийм үеи Картерг нон иторч өгүүлэгчийн үрийг үзтгэсэн юм аа. Ээдвэр 5 сард өвдөлт өлжээ. Тэр хоёрын чандрыг өнөөх муурны баасаар хийдик копиний саунд тегээд ууланд Томас байрлуулсан бөгөөд сүулийн чигсаалтыг нь тарж энэ хоёрын маань айлэл энэ дөрөөд өндөрлөлдөг. За ингэж өнөөдний дугаараа сайн лайк тавьвал дараа чинь дугаар дээр май сунгалтын нэгэн цовруулыг өтер дөрөн орвол магадгүй шүү манахаа. Нэг л өдөр чиний амьдрал нүдэн чин урдур зураач хайгдах болно. Тэр цаг ирэхэд бүх зүйл чинь таатай байгэм юм ерөөе.